Цангийн сайд жавхлангаас хоёр асуулт. Болгомтой сайдаас нэг асуулт асууя. Ер нь аливаа улс орн аливаа айл өрх аюулгүй байдлыг хангахгүй цагт бол хөгжлийн тухай, амар тайван амьдралын тухай ярихад бол хэцүү. Тэгээд одоо бол би юу ярих гэж байна гэхээр зэрэг энэ кибер аюулгүй байдлын нөхцөл байдал, энэ цахим орчны аюулгүй байдлын нөхцөл байдал нэлээд хүндэрсэн. Ялангуяа одоо энэ цахим орчин чинь 2.8 сая хэрэглэгчээс 1.1 нь хуурамч хаяг байна. 49 мянга гаруй одоо хуурамч дугаар байж байгаа. Өдөрт одоо 1.75 мянган цахим халдлага байна. Зарим нь бол одоо цахим халдлагад өрсөнөө ч мэдэхгүйгээр ажиллаж байгаа. Энэ мань өөрөө эргээд нийгмийн сэтгэл зүг буруу тийш нь хөтлөх, төрийн бодлогыг алдагдуулах, хүчин сулруулах, буруугаар тайлбарлах, иргэдийн дунд бухимдал үүсгэх, цаашлаад улс орны аюулгүй байдалд хортой нөлөөлөх ийм сөрөг талтай. Тэгэхээр юм цахим аюулгүй байдлыг хамгаалах тал дээр ер нь ямархуу төсөв энэ дэр тодтогсон бэ? Нөгөө бидний яриад байдаг Монгол улс өөрийн гэсэн хиймэл дагуултаа болох тухайн асуудал, за цахим аюулгүй байдлын одоо тодорхой дэвшлүүд хийх тухайн асуудлууд энэ дээр яригдж байгаа юугүй юу? Нэгдүгээр чинь нэг асууя. Хоёрдугаарт нь та экспорт энийг л дэмжинэ гэж хэллээ. Тэгээ Говьтай аймгийн Бургастан бомтыг засах сэлбэх, тэн дээр нэг ганц нэг байшин барилга барих, нэвтрүүлэх чадварыг сайжруулах тал дээр юм байна уугүй юу? Нөгөө бомтын сэргэлтийн юм дотор маань энэ Бургастан бомт байна уугүй юу гэж асууя. Боломтой сайдас асуух гэдэг зүйл нь ер нь ахмадууд нэг зүйл ярих юм аа. Бид нар одоо халуун сэтгэл залуунаас хүч хөдөлмөрөө ингээд улс орондоо 30-40 жил зориулсан. Энэ их бүтээн байгуулалтанд оролцсон. Гэтэл нийгмийн даатгалын нөхөн төлөлд хамрагдаж тэтгэвэр тогтоолгосон хүнээс бага цалин ав, бага тэтгэвэр авж штэ. 2000 оноос өмнө одоо ямар ч ажил албан тушаал хасч ирсэн хүн өнөөдрийн тэтгэвэрт гарч байгаа хүнээс хамаагүй бага тэтгэвэр авж штэ. Удирдах албан тушаал хийгээд ингээд зүтгэж зүтгэж ирсэн хүн үйлчлэгээний албан тушаалд байсан хүнтэй адилах нь тэтгэвэр авж штэ. Энийг одоо цэгцлэх арга байна уугүй юу? Тэгээ энийхээ дагаад одоо ингээд таа охин маань энэ инфляцийнхаа яаж тогтоон барих гэж байна гэдэг ийм асуулт асуугаад байна. Энэ дээр таа охин маань хариулж өгөөч. За, Бямсрангийн энэ хамгийн гүшүүний асуултнараа тий сангийн сайд жоохлоо. За, энэ хамгийн гүшүүний асуултнаар хэлье. Гүшүүнээ энэ удаа бид нар тодтол хийх гэж байна. Өөрөөр хэлбэл 2023 оныхоо төсөв дээр олдж байгаа жоохон энэ боломжуудаа 5 зүйлд зориулъя гэж байгаа. Маш тодорхой ойлгомжтой. Цалин, хүүхдийн мөнгө, тэтгэвэр, зорилттой тэтгэмж, ингээд нийслэлийн түвшрэл. Өөр ямар ч худалдаа авалт, ямар ч өрнг оролт төр тавиг. 23 оны төсөв дээр нэгэнт суулсан хөрөнгө оруулалтууд, бүтээн байгуулалтууд, урсгал зарлууд бол явдгаараа ингээд явж байгаа. За тэрэн дотор бол энэ цахим орчин, цахим аюулгүй байдал. За манай засгийн газрын бол нэгдүгээр асуудал энэ цахим засаглал шүү дээ. Цахимдсан одоо E-Mongolia бүх одоо платформ бүх суурууд дээр бид энэ цахимжилт маань амжилттай үргэлжлээд ингээд явж байгаа. Тэр зүйлүүд бол ерөнхий улсын нэгдсэн төсөв дээр тусгагдсан байдлаар бол үргэлжлээд явнаа. Хилийн бомтууд дээр ч гэсэн муу байдал. Тавигдсан хийгдэж байгаа ажлууд бол 23 оны суур төсвөр бол явдгаараа явна. Энүүдийн тодтолд бол байхгүй байна. За. Болгом төвийн сайд нэмж хариулъя. За, би энэ хамгийн гүшүүний асуултанд хариулъя. За, энэ захимжилт дээр сая бид нар цалинтай холбоотойгоор нэг ийм зохицуултыг бас хийсэн байж байгаа. За, IT инженеруудыг энэ төрийн байгууллагад ажилуулхад бас энэ төрийн үйлчлэгээнд үндэслэн цалин бас нэмэгдүүлж итгэл зүйрээр бид нар бас бодох боломжтой. Тухайн төсвийн захирагч нь өөрөө цалин дотроо зохицуулт хийгээд за нэгдүгээр дэдгээр хүмүүс нь яг ингээд төрийн жишээлбэл захиргаанд ороод ажиллана гэхэд нөгөө ажилласан жилийн шаардлага за дээрэс нэмээ цалингийн асуудлууд гээд энэ нэг яан болгон дээр ч байдгиймүү байгууллага болгон дээр ганц хоёр хүмүүсийг
тухайн төсвийн захирагчийн тухайн байгууллагын дарга нь цалин дотроо зохицуултыгэд бас аваад ажиллах ийм бид нэр зохицуултыг бас хийгээ засгийн газар батлаад явсан. Энэ холбогд хууль нь улсын хурлаар өмнө нь гарцсан байсан юм байлээ. За хоёрдугаарт энэ тэтгэврийн хувьд бол бид нэр бас яг таны хэлж байгаа үнэ 2012 онд ажилсан жил тэтгэврийн даатгалын шимтгэлийг нөхөн тооцох тухай хууль гэж батлагдсан. За энэ хуулийн хүрээнд 608,000 орчим хүн 38 тэрбум төгрөг тухай үед төвлөрүүлсэн. За одоо аль хэдийн үнээс нэг 300 гаруй мянган хүн бол одоо сангаас зарцуулт хийгээд эхэлсэн. А за үнийн хүрээнд 1.5 бараг 2 их найд төгрөгний зарлаг бол гараад явсан. За одоо ингээд итгэлцүүр эдийн засгийн хэлтэд байдлын тухай хуулиар мөн адилхан 2015 оны хуулиар. За малчин хуваарай хөдөлмөр эрхтэн тэтгэврийн даатгалын шимтгэлийг нөхөн тооцох тухай хууль бас батлагдсан. За ингээд одоо энэ тэтгэврийн зөрүүг арилгах гэхээр эдгээр хүмүүс хамрагдах уу гэдэг асуудлууд яригддаг. Тэр нөх ихэнхийнх нь хувьд өмнөх цалингийн мэдээлэл байхгүй байгаа учраас итгэлцүүр гэдгээр үржүүлж нэмж гаргаж ирэхэд хэцүү болно гэсэн. За ер нь бол таны хэлж байгаа яг үнэн. 2 жилийн өмнө тэтгэврт гарсан багш 20 жилийн өмнө тэтгэврт гарсан багш хоёрын хооронд тэтгэврийн асар их ялгаатай байна. За дээрээс нь сая 2022 оны тэтгэврийн нэмэгдлэр манай нийт тэтгэвэр авахчдын нэг 50 гаруй хувийн тэтгэврийн доод хэмжээг буюу тухайн үед 350 мянган төгрөгийн тэтгэвэртэй байсан чинь за сая 70% нь тэтгэврийн доод хэмжээгээр бараг 20% ахмадууд гомдож үлдсэн. Би нэг 430 мянган төгрөгийн тэтгэвэртэй байсан. Тэтгэврийн доод хэмжээгээс арай ахиу байсан. Миний тэтгэвэр хамгийн доод хэмжээнд хүрчлээ гэдэг. Тэгэхээр энэ тэтгэврийн зөрүү арилгана гэдэг нь энэ зохицуултуудыг хийж энэ нэг удлын зөрүү арилгах хөш эксэргээрээ яг та ажилласан жил төлсөн шинтгэлийнхаа хэмжээгээр таны тэтгэвэр тооцогдно гэсэн. Тэгэд ингэж бид нар бас энэ ахмадуудын маань хувьд олон жил ажилласан бол тэтгэвэр нь арай ахиу тооцогддог. Арай илүү өндөр төлж исэн бол арай ахиу тооцогддог. Ийм зохицуултуудыг энэ тэтгэврийн зөрүүгээр хийж өгөх юм аа. За мөн үүнээс гадна манай бүх ахмадуудын тэтгэвэр мөн 10% нэмэгдэж бас орж ирнэ гэсэн үг. Тэгээ манай нийгмийн даатгалын ерөнхий газрын вебсайтн дээр бид нэр тун удахгүй та эргэн та бүтэн нэрээ за регистрийнхаа дугаарыг оруулахад таны энэ итгэлцүүрийг бодож өгөхөөр цаанаасаа жишээтэйгээр ингээ бодож өгөхөөр бид нар энэ мэдээллийг бас оруулж өгнө. Тэгвэл хувь хүн болгон бас асуугаал манайх руу аль хэдийн маш их өргөдөл гомдлууд нэг хувь хүн болгоных өөр юм бэлээ. Ажилсан жилээрээ ямар нөхцлөөр гарснараа за төлж исэн шимтгэлээрээ за гэх мэдчлэн бас өөр байгаад байгаа учраас энэ мэдээллүүдийг яг чи нэгдсэн журмаар ингэж нэмэгднээ итгэлцүүрээр гэж хэлэхэд хэцүү. Тэгтээ таны хэлж байгаа зарчмын хувьд л яг үнэн ийм байдлаар нэмэгдэж орж ирнэ гэсэн. За, энэ хамтлагийн гишүүн тодруулж асууя. Нэг минут. 2020 оноос хойш тэгээд яг хуу цар дахал гээд дараа нь одоо эдийн засгийн нөхцөл байдал хүндэрсэн учраас төсвийн хэмнэлт гээд иймнүүд явсан. Тэрийг ойлгож байгаа. Тийм учраас энд ямар ч хөрөнгө оруулалт орон нутгад хийгдээгүй л дээ. Ялангуяа Говалтай аймагт бол. Тэгвэл тэр намын мөрийн хөтөлбөр дээр тавьж байгаа Говалтай аймгийн нэг хідэн сумыг нутгийн зам хөтөлбөрөөр холбоно гэж нэг ярьсан. Хоёр дахь нь ганцхан бомбтой. Тэнгээр нь одоо Говалтын ганц тоо гардаг түүхий хідэн төмрийн хөтөр. Тэгэхэр зэрэг бомбын сэргэлтийн хүрээнд 2023 онд байдгүй бол 24 оны төсөв дээр Бурхстан бомбтыг одоо зас чанзлах тэн дээр одоо хүтэн чадлыг нэмэгдүүлэх ийм болцооломж байгаа юу? Аа нөгөө намын мөрөнг хөтөл тавьгсан юмнуудаас нь тоо эхлэх ийм болцоод боломжтой юмуд байгаа юу гэж би жоохон сайдаа содруулчих цагаад байна. За, тодруулаад хариулъя. Болтын жоохон сайд. Так шүний нэмэлт асуулт нь хариулъя. Энэ бол шүний боломж байгаа байгаа. Бүгдээр төсөө хийх үед хөгжлийн бодлого төлөлтийнхөөс батлагдсан хуулиа барьж хагаад суцгая. Тийм бидний хугацаа бол байгаа. Төмөр тоогийн их төвшин гişүн асуултаа асууя.